Ховд аймагт төрийн албаны хүний эрх зөрчигдөхөөс урьдсан сэргийлэх нь СДЭВТ сургалт зөвлөгөө боллоо. Энэхүү арга хэмжээг эрүүдэн шүүхээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагаа Ховд аймгийн засаг даргын тамгын газар шүүхийн шийдвэр гүйцэтгэх хилцтэй хамтран зохион байгууллаа. Сургалт нь засаг даргын тамгын газар, прокурорын газар, онцгой байдлын газар, цагдаагийн газар, бүсийн шүүх шинжилгээний төв, шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага, зэвсэгт хүчний албан хаагч зэрэг олон талын төлөөлөл оролцлоо. Оролцогчдод мэдүүлэг, тайлбар авах явцад хүний эрх зөрчигдөхөөс урьдчилсан сэргийлэх, төрийн албан хаагчийн ирүүлшүүлтээс иргэдийг хамгаалахын ач холбогдол зэрэг гол сэдвийн хүрээнд хилцүүлгийг өрнүүлв. Ирүүлшүүлтээс урьдсан сэргийлэх үндэсний ажиллагаа Монгол Улсад бий болоод үндсэндээ 2 жил гаруй хугацаа өнгөрлөө. За, энэтэй холбоотойгоор бидний явдаг хяналт шинжилгээ хийж явж байгаа 21 аймаг одоо энэ нийт одоо энэ нутаг дэвсгэр төрийн албан хаагчдын хүрээнд гарч байгаа гол асуудал бол энэ төрийн албан хаагчд ирж байгаа гомдол болон төрийн албан хаагчдаас замун иргэдийн одоо үзүүлж байгаа энэ үйлдэл бас хэрхэн биднийг яаж хамгаалах вэ гэдэг энэ асуудал тулгамдаад байгаа. Тэгэхээр бид энэ асуудлыг хэрхэн яаж шийдэх вэ гэдгийг өнөөдрийн бас сургалтаараа дамжуулж энэ төрийн албан хаагчдаа ярилцах гэж байна. За, ер нь бол гол асуудал бол төрийн албан хаагчдын эрх гээд нэг тусдаа эрх, иргэдийн эрх гээд тусдаа эрх гэдэг асуудалаас илүү хүн бүр одоо яг адилхан иргэдэг шиг маа гэдгийг бол нэгдүгээр ойлгох нэг чухал байгаа юм аа. Дээрээс нь төрийн албан хаагч та бүхэн ингээд биднэрт үйлчлэх ёстой гэдэг энэ хандлага их давмгаалж одоо төрийн албан хаагчд руу зүү зөксгөө одоо байдлаар олон нийтэд олон нийтийн сүлжээгээр бичлэг хийх одоо жишээ нь утсаа шууд барьж авч лайв хийх зэрэг энэ асуудлууд бол одоо сүүлийн үед их гарч байгаа нь бол мэдээж бидний сэтгэлийг бол өвдөгч. Гэхдээ мэдээж иргэдийнхээ эрхийг хамгаалах нь бол бидний одоо төрийн албан хаагчдын туулийн нэг одоо хамгийн чухал зарчим мөн үнэцүүлэндээч тэгж заасан юм байгаа. Гэхдээ иргэд маань бас төрийн албан хаагчдынхаа үйл ажиллагааг бас ойлгох. Төрийн албан хаагчдын иргэдтэй үндсэн үйл ажиллагааг зөв ойлгуулж үйл ажиллагаагаа одоо хэвийн үргэлжлүүлэхтэй хүний эрхийн хандлагыг бол одоо нэн тэргүүнд баримтлах нь зөв байна гэдэг утгыг л бид одоо төгөөх нь зөв байна гэж харж өнөөдөр энэ үйл ажиллагаагаа бас чиглүүлж явуулж байна. За, бид Ховд аймагт өнгөрсөн жил бас мөн ирж иж бүрэн одоо хяналт шинжилгээ хийж хамтарч ажилласан. За, Ховд аймаг бол өөрөө бас их онцлог. Нийслэлс дотоос бас аслагдсан юм бүс нутагт байдаг. Бас мөн олон ястны нүлгийн сайхан нутаг байгаа. За, энэ Ховд нутгийн одоо хамгийн гол онцлог бол биднэртэй буюу хүний эрхийн байгууллагатай хамтран ажиллахтай үргэлж нээлттэй байж ирдэг бид их маш их баяртай байдаг. За, ялангуяа одоо өнөөдрийн арга хэмжээг бол Ховдын одоо энэ төрийн захиргааны байгууллага, за мөн Ховдын шүүхэн шийдвэрлэх байгууллага, бусад энэ төрийн байгууллагууд бас одоо өөрсдөө зохион байгуулж бидэнд хүсэлт гаргаж ингэж хүний эрхийн хандлагаараа бас улс орондоо манлайлал үзүүлж байгаа маш их баяртай байна. За, тэгэхээр бид энэ хамтын ажиллагаа цаашдаа ямар байх вэ гэдэг асуудал их чухал байгаа юм. Ер нь бол хүний эрхийг хангах одоо үндэсний хөтөлбөр одоо Монгол Улсад 2 дахь удаагаа батлагдах чинь. За, энд бид улс орноороо одоо хүний эрхийг хэрхэн яаж ойлгох вэ? Бид одоо дэлхийд одоо энэ хүлээсэн үүргээ хэрхэн яаж биелүүлэх вэ? Нийт одоо ард иргэд маань энэ үйл ажиллагааг хэрхэн хамарч бид одоо нэгэн зорилгын дор нэгдэж чадах вэ гэдэг асуудал хамгийн чухал байгаа. Өнөөдөр бид та ийм байх ёстой гэж хэлэхээсээ илүү бид ингэж чаднаа, ийм байх болно гэдэг үлгэрлэхэд хамгийн чухал асуудал байна гэж би ойлгож байгаа. Энэ асуудлаараа бол бид өнөөдрийн сургалтыг бас нэлээд чиглүүлнэ. За, ялангуяа иргэдийг та ийм байх ёстой гэж хэлэхээсээ илүү төрийн албаагч өөрөө эхлээд хууль дүрмээ мөрддөг хүний эрхийн одоо хандлагатай байдлаар үйл ажиллагаагаа явуулж чадах юм бол за иргэдийн одоо ойлголт бас дагаа тэр чигээрээ нэмэгддэм байнэ гэдэг сүүлийн 2 жил улс орны хэмжээнд хийсэн судалгаагаар бид нар харж чадчихаа. Жишээ нь бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын одоо энэ өдөр тутмын үйл ажиллагааны энэ чиглэлээр бид зөв ойлголтыг бол өгөх гэж одоо маш олон төрлийн арга хэмжээ хийж ирлээ улс орныхоо хэмжээнд. За, энэний хүрээнд бол энэ байгууллагын талаар ойлгож байгаа иргэдийн ойлголт бол өнөөдөр маш өөр өнцгтэй болсон байна. Яг энэтэй адилхан бид бүх төрийн албан хаагч нараа зөв одоо ойлголт өгөх нь хамгийн чухал байдığım байна. Дээрээс нь иргэдтэй нээлттэй мэдээлэлтэй байгаа ч 2 дугаарт иргэдэд зөв сонсдог байх ёстой. За, 3 дугаарт иргэдийг ирүүлж үйлчлдэг биш. За, иргэдэд төрийн байгууллага өөрөө очиж үйлчлдэг энэ одоо тогтолцоог бүрдүүлэх нь хамгийн чухал юм байна гэдэгтээ бид өнөөдөр гол одоо анхаарлаа хандуулж ингэж ажиллаж байна. Бид өнгөрсөн жил эхтээ Ховд аймгийн одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар цагдаагийн байгууллага зэрэг одоо бидний хуулиар одоо хүлээсэн чиг үүргийн дагуу хяналт шинжилгээ хийх ёстой. Энэ бүх хүн өөрөө явж болохгүй, энэ бүх газруудад очиж хурж ажилласан. За, энэ хурж ажиллах хүрээнд бол бидэнд мэдээж тухайн үед байгууллагын одоо
үйл ажиллагаатай холбоотой, за мөн одоо хууль эрхтсэн одоо тусалцаа авах хүний эрхийн зөрчилтөд холбоотой гомдлууд бас ирж бидний асуудлыг бас зөвх байгууллагуудаар шийдвэрлэж ирсэн. За ганцхан одоо шүүх шийдвэр гүйцэтгэх байгууллага гэхгүй прокурорын албан агчтай холбоотой ч одоо бас гомдол бас биднэр дээр ирж байсан. Ингээ холбогдох байгууллага хуулийн хүрээнд бас яг ямар асуудал басныг бас шийдэж шалгадаг байгууллагын шилжүүлж шалгуулж бас үр дүнгээ тооцсон. За энэ нь бол өөрөө эргээд ямар асуудал үүсч байгаа нөхөр. Өнөөдрийн бидний энэ хот амигт өнөөдөр ажиллаж байгаа энэ хяналт шинжилгээний үр дүнд хүний эрхийн одоо хандлага нэгдүгээр төрийн албан агчтад бол маш их өндөр болсон байна. Хоёрдугаар төрийн албан агчт гаргаж ирсэн энэ өмнө бидний өнгөрсөн жил ирж ирсэн энэ хяналт шинжилгээгээр төрийн албан агчт ирж гаргаж ирсэн энэ гомдлын тоо бол өнөөдөр огцон буурсан байна. А энэ албан агчт руу чиглэсэн гомдлоосоо илүү за энэ хууль эрхцүүлэн орчны энэ одоо тогтолцооны буюу энэ шинжтэй гомдол хүсэлтүүд одоо иргэд одоо энэ хүмүүсээс дамгаалсан байна. Тэгэхээр энэ бодит үр дүнгээ ингээд жилийн дотор өгж байгаа би маш их баяртай байна. Бидний хамтаа ажиллагаа. Эрүүдэн шүүх болон бусад хэлбэрээр хэрцгий, хүнлэг бус буюу нэр төрийг доромжлон харьцах шийдэхийн эсрэг нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийг төрийн албаны үйл ажиллагааны хүрээнд уялдуулах нь сургалтын гол онцлог байв. Хамтарсан хүчин чармаалт нь төрийн албан тушаалтнуудын хүний эрхийн стандартын талаарх ойлголт хэрэгжилтийг сайжруулах, хүн бүрийн нэр төр, эрхийг хамгаалах амлалтыг баталгаажуулах зорилготой юм. Энэхүү сургалт нь Ховд аймгийн төрийн албаны хүний эрхийг дээдлэх соёлыг төлөвшүүлэх, зөрчлөөс урьдчилан сэргийлэх, шударга ёсыг тогтоох хамтын хариуцлагыг бэхжүүлэх чухал алхам болж байна.